фильмдээсөө зөв зөчний ярилцлага үзэгч таавтанд үргэхэд бэлэн боллоо. За студид маань Монголын эрчим хүчний ассоциаци ерөнхий нарийн бичгийн дарга доктор Пүрэвдорж хүлтэн ирсэн байна. Сайн байна уу өдрийг бүхнийг. За хаврын чуулга нараар хөвчлийн асуудлыг ярьж байна. За энэ донд эрчим хүчний салбар багтсан байна. За гишүүдийн хувьд бол одоо янз янзэн байр суурь илэрхийлж байна. Дэмжиж байгаа нэг хэсэг нь байна. Дэмжихгүй нэг хэсэг нь байна. Таний хэмтэл яг Монголын эрчим хүчний ассоциацийн бас нэг гишүүний хувьд энэ салбарт ажиллаж байгаа мөрөгчлөлтөдөө ойр байдгийн хувьд зөүлхөв байр суурийг илэрхийлсэн зүйтэй болов гэж бодож чинь. Тэгэхээр эрчим хүчний салбарыг хөвчлөх нь хэр зүг юм бол? Тэгэхээр э бие гад бай өнөөдөр танай телевизэд ярилцлага өгөхөөр төвшүүрүүд дээр вэ хх тер. Монгол улсын үндэсний аюулгүй байдалд одоо ноцтой аюул занал учруулж магадгүй гэж бодоод одоо энэ салбарын эрх ашгийг хамгаалж байдаг тийм төрлийн бас мэдээлэл ажилтгийн үед болвол ирсэн юм а. Тэгэхээр эрчим хүчний салбар өөрөө үндсний аюулгүй байдлыг хангахч одоо гол чухал зүйлүүдийн нэг гэдгийг бол тайлбарлаж байгаа бүхэн ойлх баха гэж бодож байна. За өнөөдөр ичимхний салбар а үндсний аюулгүй байдлыг хангах хэмжээнд ажиллах чадах техникийн боломж эдийн засгийн хөвд бол боломжгүй байгаа. За үүнийг бол сөүлэн үйд энэ ичимхний сэргэлтийн бодлого за манай ичимхний яамнаас одоо эн тон жилтэйг халбоотой за мөн одоо эрчим хүчний шин сэргэлтийн бодлогыг яаж үр ашигтай шин лохан сувэрлэн хөгжүүлж одоо эрдэмд үнд төрөж болох вэ гэсэн олон цуур л ертим шинжлэгийн хорлоодыг хийж ин л да. За энд болвол эрдэмтэн судлаач за манай эрчим хүчний салбарын одоо энженер техниг ажилтнууд өөрөнгөө үзлөд бодлыг илэрхийлж байгаа. Тэ энэ үгтээ сарах юм болов саяын дордсон эрчим хүчний аюулгүй байдал бол хангагдаж чадахгүй болжээ гэж ур хангахдаг ч чадахгүй дэ бол одоо тэр сөүлүүд ярьж байгаа энэ улаан шөм даваад бас одоо олон жил болчихно. За ийм нөхцөлд манай архитектурын салбарынхан манай одоо мэрэгжлийн инженерийн техник ажилтнууд бол энэ архитектурын салбарыг өдий зэрэгт ажиллаж байгаад бол бид баярлах ёстой. За мөн хэрэгж ирэгд бол ул бас энэ манай архитектурын салбарынханд бол би баярлах баха л гэж бодож байна. 50 пиксад өөрөө оны ихэр хэлсэн шүү дээ. Бүр анхаарвалсэн тийм энэ бол надтай асуудал үүсэж гэнэ. Би тоо удахгүй тог захилхаангуу болох нэ. Магадгүй одоо нэг цагийн хязгаарлалттайгаар ингээ захилгаан хэрэгэлдэг ийм үйл үйл хэрэгтэй шүү гэдэг ийм анхааруулга өгч тийм олон нийтэд энэ мэдээллийг танилцуулсан л л та. Тэгэхээр одоо хувьчлийн тухай яригадаг юм л та. Аа хувьчснарыг юу шийдэгдэх гэдэг юм бол энэ тухай бас мэдээж нөгөө тайлбарууд яваж байгаа баг тийм Тэгэхээр таны хөвдөлх буруу гэж ярьж байгаа. Тэгэхээр бас таний яг энэ дээр одоо нотлохтой юм. Тэгтер өнөөдөр би сая англи үндэсний аюулгүй байдлын ажлыг алдагдуулах хэмжээнд хөрсөн энэ эрчим хүчний салбарыг өнөөдөр хөвчлна гэдээ ингээд бүржинүүлчихэж хэлвэл энэ улам аюулгүй байдлыг нь алдагдуулах ийм хэмжээнд тэрнэ гэж бодож байгаа. Үндэс эрчим хүчний салбарыг ашигтай ажилуулахын тулд хэд хэв зүйл байгаа. Нэгдүгээр нь бол техник технологийн хөвд энэ үнийг шинжлэх хэрэгтэй замун энэний хинжлэхийн тул эдийн засгийн суурь болсон тэр үн төрифийг бол одоо дор хаяж алдагдлгүй хэмжээнд төрөх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр зүгээр зүгээр тоон жишээнээс хэлэхэд энэ бол манай эрчим хүчний цогцоллохоро эрчим хүчний салбарын үн төрифийг 28 хуваар нэммээр байна гэж ярьж байгаа шүү дээ. За өнгөрсөн жил 92 тэрбум төгрөний алдагдлыг тайлжлаа гэж. Тэгэхээр энэ 92 тэрбум төгрөний алдагдлыг өнөөдөр хинч нөхөж хөөгөө энэ цаад утгаараа ирчим хүч хэрэглэгч д буюу цардхалын үед манай ажиллаж исэн үйлдвэр ач хон газрууд за мөн одоо цалин цаваа багтай тийм үү за манай одоо улс төрчдийн ягдгаар болоод ард иргэдийнхээ нуруун дээр ачаа өргүүлэх гэдэг ард иргэд майн болвол тэм хэмжээний хөнгөлөлт өгсөн байна л гэсэн х. а тэрхэн зэгэр ирчим хүчний салбар болвол өөрийн найдвартай ажиллагаа нь одоо эдийн засгийн үед болвол 92%-ээр алдагдсан байна. За тон бүр процентер ирэх юм бол 20 хамгийн бага багада 28% эдний зэхийн хувьд болов алдагч гэж ойлгож байна. За техникийн хувьд гэж авч үзье. Техникийн хувьд бол 20% нь бол манай ирчим хүчээ импортоор гаднаас авч хангах ёо. Тэгэхээр ирчим хүчний салбарын одоо найдвартай ажилгыг хангахд доор хоёрд чадлын 20% нөөцтэй байх хэрэгтэй гэж хатна. Ингээд хоёр тал нийлүүлэт үзвэл хамгийн багада 40% ховор болов уу техникийн ховьд бол ер чин ихний салбар аюулгүй ажиллах нөхцөл нь байхгүй болцмаар гэсэн үг аахгүй. Тэгэхээр ийм нөхцөлд ховьчлэн аа гэдэг бол миний бодож байгаагаар бол ер нь байхгүй. За саяхан бол энэ сангийн сайт цаглангийн ярилцлага бол интернет орчин тавигдсан байна. За бид бол ер чин ихний салбарын ховьчлэн аа. За ингэж ховьчлалтай холбоотойгоор манай одоо их хурлын гишүүдтэй хоорондоо их хурлын чуулган дээр ярьсан яригnais үзвэл энэ хөгжлөд одоо засгийн газар бол хөгжлийг энэ тухай болоо нэг жилийн өмнө ажилласан судалгаа хийсэн тэгээд энэ хөгжил бол бүрэн өөцөд дамжилттай болоход хэрэгцээтэй гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр ичим хүсний салбарыг хөгжлөх гэж байгаа одоо асуудлыг оруул төвчлэн тавьж байгаа. Одоо сангийн ам бол үр өр хэлбэл бүрэн одоо найдвартай ажлын хангах одоо нөхцөл ТӨНи гэж хэлж чадахгүй штеп. Тэгэхээр би одоо бас энэ энэ салбарыг бол нэгэн одоо эдис болсон нэгэн эрх ашигын хангалтдаг төр юм байгалуу. А нөгөө төгөр эрдэмтний судлаачдын хүний хөвд бол бүх энэ одоо салбарын үйл ажиллагаа ялангуяа сатар шинэлэхэн суйрилсан хөдөлгөөний бодлогыг одоо боловсруулж хэрэгжүүлэхэд бол баян оролцож явтдаг. А гэтэл нэг жил судлсан тэр судалгаа гэдэг бол доктор бол бидний сандыг авсан юм бол байхгүй. А бид судалгаанд оролцоогүй. А зүгээр ер нь бол хувьчлнаа гэж их ихэн янз ндин хүмүүс ярьж байтгал да. Хувьчл бол өөрөө сайн муу талтай юм ба. А гэтэл өнөөдөр ичимхний салбарыг хувийн гэржлэр барьсан одоо а салхин цахилгаан стандартны зэвлэг стандарт сууд гэдэг нь 260 талаад мегаваттын чад бий болсон шүү дээ. Энэ бол энэ бол өнөөдөр бол одоо бас өр ихтэй байгаа. Тэгтээ энүүнийг бол эрчим сэргээгд төрчим өчнөийн хуйлаар тогтоож игсэн өн тэрэпиар одоо бодож игсэн учраас энэ бол ашигтай альж байгаа. Аกт л эрчим хүчний салбарын өөр энэ дулааны цахилгаан станцуудаас үйлдвэрлэдэг уламжлалт одоо манай социализмын үед байгуулагдсан станцууд болвол дээр бол хамаг ачааг нь өөрүүлээд өн тэрэпиг нь доогор тогтоогод ингээд байгаа байхгүй. Доогор тогтоосноос олж энэ эрчим хүчний салбар өөрө эдийн засгийн хувьд бол аюулгүй байдал нь бол алдагдчихсан. Тэгэхээр юусэн одоо Монгол уус ирчмөж тасалдах энэ аюул ойртоод байгаа нь үн тарифтай холбоотой л гэж ойлгож болох уу? Одоо бид нар чинь холддож авч байгаа нь буцаагаа зарж байгаа хоёрын хоорон бас нэг юм тодорхой хэмжээний зөрүү анханасаа байгаад диштэй. Бага да. Тэгэхээр алдагдлыг хүлээх нь бол тодорхой ш. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхийн тулд хамгийн наазрах юм гарцсан үн тарифыг л нэмэх нь. Үн тарифийг нэмнэ асуултэй. Нэмэх зүгтэй. Энэ тэгнэ. Үн тарифийг одоо манай мэрэгжлийн байгуулгын тоцоолсноор нь бол дорхой 28% нэмжээж сая одоо ерчим хүчний салбар алдагдлаг өолт. Гэтэе өнгөрсөн жилийн 92 тэр юм төргнөө алдагдлыг нөхөх тухай асуудал биш ч үгүй. Маш нэг асуудал асуулт байна л да. Ховчлаа гэж үзэхэд яг одоо бид нар одоо ерчим хүчийг хөдлөж авч байгаа үнээрээ хөдлөж авах боломж байгаа мөн эсвэл яг л адилхан энэ үнд тарифний асуудал бас яригдаж байгаа юм уу? Ерчим ер нь ховчлаа гэхэд болвол ховчлаа гэхэд болвол мтэчрэг 34 хувийн хөвчлөнд энэ төрлийн янз янзын хөдөлбөр үүрджих шиг байна. Аа хөвч хувийн хүн ороод ирэхэд үн төр байгаа нэмхийн төлөв байна. Аа. Нэмхийн төлөв байна. Гэтэл өнөөдрийн энэ үн төрээр хувьчллаа гэхэд хүн орж ирэхгүй байх гэж бодож байна. Орж ирэхгүй. Аа тэгээд энэ нэг нь хувьчллаа гэсэн нэг тийм нэрийн дор манай ирчимхсний салбарыг нэгэн таагүйлгүй байдал нь хангагдчих чадгаа байцсан одоо эдийн засгалаад би техникийн хангагдчих чадгаа байцсан ийм зүйлээ мерис нь одоо тэнд ажиллаж байгаа ажилтнууд юм болон тийм арт иргэдийн санаа сэтгэлийг өөгүүлээд одоо бүр аюулгүй байдлыг нь болов алдагдах болох гэж маш их санаа зовж байгаа. Тийм учраас үндэсний аюулгүй байдлын одоо эсрэг ийм зүйл их бол тооцоо судалгаа хийж болохгүй. Аа. Өөрөөр хэлбэл би болоо засгийн газар энийг нарийн тооцоо судалгаата хийж ийн гэдэгт зэрглэж байгаа. Ягагт бол энэ олон одоо ийм сүнслэгний хурлууд боллоо тэр шин сэргийлтийн бодлогын одоо концепцууд тийм үү? Манай эрчим хүчний салбарт хэрэгжүүлэх одоо 22 төсөл гээд ингээд зөндөө ирсэн шүү дээ. Энэ үүнд ингээд харж байгаад болов энэ дээрс болвол хөвчлөний тухайг нь нэгт зүйлийг бол яриав. А ягхоо сая одоо төсвийн төсвийн одоо тахин төсвөө авчидэж байгаа нөгөө төсвийн шинжил хийх гэж байгаатай холбоотойгоор бол татгал хийх зөв холбоотойгоор бол магадгүй одоо эрчим хүчний салбарыг хөвчлээ хит гурван төгөрголоод төсвийн цорхойг нөхсөн төхнөөг тооцсон байна гэдэг. Тэгвэл хүн орж ирэхгүй хаа гэж дотороо ер нь бол бодож юм. Хүний биеэр аваад үжих юм бол ирчим хүчний салбар бол зөрхөн шүү дээ. Зөрх ажиллахаггүй бол бүх одоо югдлын салбар бүх одоо энэ өнөөдрийн бидний амьдрал бол ингэж зогсон байдалд орно л доо. Тэгэхээр олон усад ямар үйдгийг. Одоо ирчим хүчний салбар нь хувьчлагдсан ч юм уу те хувийн байгууллагууд ингэж ороод ирчихсэн иймэрхүү төвчлөг хэр үүдгэн за том улсуудыг бойлээ те манай улстай ижил төвчний одоо хөгжөлтэй ийм одоо улс орнуудын хүнд эрчим хүчний салбарын энэ зохицуултууд нь ямар хүй үү тэгэхээр оо за олон зуун захиалга станц ажилдаг асар том том одолчмын хөдөлчмийн системүүтээ газар болоод хувьч байх хувьсгалах шиг байж байгаа одоо улс ихэв байж байгаа үүнийг өнөөдөр эрчим хүчний үн тариф тагтуулж байгаа. Яг энэ энэ трепик бол чөлөөтэй болгоцсон тийм улс орн бол байхгүй. Аа. Байхгүй. Аа манай тажилт төстө өдоо орнод шилэлэл Кыргызстан тийм ээ. Одоо энэ тэрд бол энэ нэрчим хүчний хөвчлөлийг одоо гөржчихсэн юмнууд болсон. Хөвчлөлийг явуулах гад бас бэтлгүүцсэн. Ерөнхийдээ бол одоо тийм тохиромжтой түвэл биш болоод байгаа хгүй юу ярээс нэгэн цогцултай үн тариф авдаг. За манай ч ихсэн бас хөгжлөн гэж олон жил ярьсан шүү дээ. Одоо эрчим хүчний хөүл атлагцснаас хойш бол 20 жил болчихлаа. Тэрнээс хойш л тотал одоо эрчим хүчний салбарыг хөгжлөнл гэдэг байдаг. 12 жилийн 10 жилийн өмнө ч гэсэн 2012 онд хөгжлөнл гэж ярил байсан мөлий. Тэгэл янз бүрийн бэрхшээлтэй тулаал ингээд байгаа. А тэгээд хөгжлөс ус үүсэн шүү дээ. Баг нуурын дулааны станц тэм ү даналаахын дулааны станц интэргээд ингээм тийм э одоо энэнийг хөвчлөх гэж зор л да их үсээр хөвдөлвөл энэ үн терапинг болон бусад одоо зүйлнүүдээс хамаарад өнөөдөр энэ бол явж таг байга а ер нь хооын хвшил бол манай би тэрүүн хагас хийлсэн сэргийлт гэрчм үчинд бол үн терапинг нарийн цогцоолох гэж зүучраас энэ орж ирсэн а энэ том дулааны залгаан станцуудыг бол барихаар одоо 5 дахьвар залгаан станц их олон одоо станцуудыг барихаар барьгалаар 20 жил 20 жил ирж чинь штэ. Тэгэд энэ хооронд бол энэ станц баригдахгүй юм гол шилтгаан болвол энэ одоо үнд тариф болон тэр эдийн засгийн хувь ор одоо шинээр их үсэрхийг хүн барихгүй байна гэдэг бол өөрөө хувь өөр энэ бас бол явах цаг нь болоог байна л гэсэн үг. А цаг нь болсон үед бол одоо Монгол улс өөр хөгжөө арт иргэдийн одоо аж ахуй амьдрал сайнжираа бүх юм докторжоод ирэх Төголдолт бол ул эрчим хүчний салбарыг хөвчилж хөгжлөх одоо тийм элементүүдийг хийгээд хөгжүүлж байна шүү дээ. Аа үүний үүний зэрэгцэээр бол одоо манайх ярьж байгаа даа. Эрчим хүчний салбар өөрөө их олон хүнтэй байна. Данх гайсан бүтцэдтэй байна. Алдагдалтай байна. Ашиггүй байна. Одоо яхара тэр 92 төрөмтөрийн ашиггүй алдагдалтай ажилтгийг хөвчилцвол ашигтай болох мिति. Аа манай дава сурын оตо гисм хүртлийн ярьсан байхдаа сая сонь ярилцсан тэ. Ерчим хүчний салбарыг ашигтай ажиллуулах болно. Ашигтай ажиллуулахын тулд үн тарифыг нэмж. Тэгвэл ашигтай ажиллаа ш сэтгэлч юу вэ? Зоолон уу та тийм үн тарифыг дөрөйж 28% -аар нэмнэ гэдэг чи хар дэргэдэй нуруунд дээр одоо ачаал нэмэгдэх гээд байна шүү дээ. Амьдрал юу өнөдөр ямар байгаа вэ? За нэгд тухайг хоёрдугаар үн тарифын тухай хоёла яриад үн тариф л асуудалтай байна гэдэг нь. Тэгвэл өрийн хүчний компаниудын компаний засаглал нь өөрөө хэр сайн байж чадчихаг тцсан тахар байна улам ажиллаж ин ч гэдэг юм уу үрэшж고 байна гэдэг энэ асуудал төр таа бас баярлалаа. Тэгэхээр ингэж байгаа байхгүй юу? Энэ эрчим хүчний салбарыг хөвчлөгээр энэ төрин өмчөд одоо энэ эрчим хүчний компаниуд ба штэ. Энийг компаний засаглалыг сайжруулах ийм одоо шаардлага бол байгаа. Заавуулах хөвчлөгээр сайжруулах. Монгол орны нөхцөл тохирсон ийм эрчим хүчний системд тийм үү? Ямар компаний засаглал явуулах зүйтэй вэ? За үүнийг хэрэгжүүлэх бол бас арганууд байна. Жишээлбэл одоо тэр олон хүн ажилдаг ч юм уу тийм ээ ийм байх юм бол тэрүнийг одоо тухайн тухайн одоо станц шуумшүлж бүх газруудад бол одоо ноорм ноорм телевиг н одоо маш нарийн тогтоогоо судлаа тогтоогод тэрүнд хязгаарлалт хийж болно. Одоо сая бол өчтөрхөн ч одоо телевизээр гарч ийн штэ ирчимхний салбарт аудит хийсэн тухайн Тэгэхээр аудит хийсэн хийсэн тэр даудитын хорооны одоо газрын бүгэлтээр болов тэрний аудитын зөвлөлээр болов эрчим хүчний салбарыг кивийн ажил чадахгүй байхад болов улсын хурлын засгийн газар нөлөөсөн мэргэжилтэн одоо хэцийн дүн дээр болов нэг гол шалтгаан тэр болж штт Тэгэхээр энэ эрчим хүчний салбарыг үүднээс дотгиа алдагдлалгүй ажихтаа ажиллаа тэр найдвартай ажиллагаа хангах ажиллаа гэх юм бол энэ одоо заавал хөвчлөлгүйгээр тийм үү шин тоон юм дийгээр ноорм ноорм телевиг ин тогтоогол ухаалаг систем нэвтрүүлээ тийм үү хийчгэр зөндө ажил байга энэг гацку шин тоон цовруулсан тооцоо тоо үргэлжлүүлдэгэр хийхгүй бол танах 40 өдөр хасчих гэдэг юм уу алдагдлаа тэдэн хуваар бууруулгээд засгийн газрын тогтолмын улсын хурлын тогтоол хуулиар өнөл амархан хэрэгжихгүй штэ за манай эрчим хүчний хуулиуд бол өөрөө бодлого одоо явнууд нь бол ер нь бол боломжийн хэмжээд гарсан гацгүй тэр хуулийг хэрэгжүүлж ажиллахгүй ян янз дэнлэм яриад байгаагүй. Аа. Эндэл одоо гол шалтгаан байна штт. За бидний ярилцах цаг дууссан байна. Тэгээд өрлөн хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа ажиллана гэсэн. За баярлалаа. Хэмзэгчтэй бид энэ удаад Монголын эрчим хүчний ассоциацийн ерөнхий нарийн бичгийн дарга доктор бүрэн дурчлаа ярилцлаа.